сэний залууса. Энэ удаа гхийн нөхцөллөр бид нээр хайр, дурлал хоёрын талаар ярилцагаар шинэ өрөөд нь ихлээр төрийн бас байгуулгын тэргүүн цолм баатаргатай уулзаад байна. Мөн манай нөхрүүлэгт богийн тухай зохилбор сургуулийн 10-гийн ангийнхан оролцож байна. Та нарын хувьд хайр гэж юу вэ? Дурлалааса юу нэр ялгаатай вэ? Хайр үү гэдээ хайр чинь найз нөхдийн хайр, гэр бүлийн хайр гэж төсөд орчоорчонд байдаг. Тэгэхээр дурлалсаа яарэ өөр юм болов? Дурлал гэдэг чинь болохоор эргэж имэгтэйний бивиндээ дурласан тин терил дурлал гэдэг байна. Харин болохоор эхтэй эмтэй хоёр ход би биендэ бүх зүйлээ зориулаад би биенд амар хайртай гэдэг юм. Би биний хатлаа юу ч өхс босхгүй. Тэр хайртайх усуд. Дурлал нь болохоор эхтэй эмтэй хүмүүс хооронд би биний хайр сэтгэлээ. Тэгэд мэдээж зүгээрээ таасахгүй мэдээж нэг нэгэндээ хайртай дурлж ийж дурлалын үсэх юм болоо. Дурлын үнс нь юм болоо. Хайрын үнсэнд дурлал юм болоо. Эхтрэлгээ эхлэхэд бид н хайр дурлалын талаар ярилцснаа гэж хэлсэн байгаа. Ингээд танаас нэг асуулт асууя. Таны хувьд юу юу хайр гэж юу вэ? Дурлалаасаа ямар ялгаатай вэ? За тэгээд хөөцөлд ман сая ярила. Хайрын талаар, дурлалын талаар, тэ тэгээд саяд аа байна нэг 2 цай тэнд ярих шиг боллоо. Хайрын үндс суурь нь дурлал юм аа гэж тэ. Тэгэхлээр хайр дурлал хоёр бол үндсээрээ бол маш том ялгаатай юм хоёр зүйл байгаа юм. Харамсалтай нь нэг өсөр насны хөөтүүд ялангуяа одоо ялгаж салгаж ойлготгүйгээсээ болоод амьдралдаа алдах тохиолдол байдаг. Зөвхөн өсвөр насны хүмүүс төч биш. Ер нь томчууд бид нар ч гэсэндэ энийг ялгаж салгаж мэддгүйгээсээ болоод амьдралдаа алддаг байхгүй юу? Ер нь болвол. Тэгэхээр өсвөр насны хүмүүсийн ертөнц рүү бид нэр ойлгивэл яа харахгүй өнөөдрийг ярьж байгаа энэ сэдв бол маш чухал сэдэв мөн тий. Та нарын хувьд бол энэ чухал сэдэв байгаад байна үү? Тэгэхээр дурлал гэхлэ зэрэг ямар нэг юм дуртай байх гэдэг ингээд нэрнээсээ хавалал андшгүй байгаа хөөс тест ер нь бол юмнд дуртай байх дургүй байх гэж яридаг шүү дээ тий э хайрын хэвэлхэ зэрэг хайрлах хайрлахгүй байх буюу хайранд хайрлахгүй байх гэдэг сонголт байдаггүй байхгүй хайранд өөрдөн а дурлал бол дурлаха болох дургүй болох гэдэг сонголт бол байдаг гэсэн хайр юу гэхлээр ерөөсөөл хайрлахын төлөөл байдга л гэж ойлгох хэрэгтэй. Цэвэр мөн чанараараа хайруулна. Нэг чиглэл рүү чиглсэн ийм л зүй л гэсэн. А дурлал хайшаал бол хайшаа чиглэж болж байгаа. Чиглэлийн хавьд. Тэ мэ. Тэгэхээр хүн за дэлгүүрийн лангуунд дээр нэг гой хувцс байлаа гэж бодъё. Тэрийг өнөөдөр би худалдаад авчлаа. Дурандаа болоод штэй. А гэтэлгадаадын орнод яадаг вэ зэрэг зэтгэн ханамж ханамжийн баталгаа 24 цаг гэж байгаа. 24 цагийн дотор миний Ата дур хүсэл байхгүй болчихход би буцаж аваач өгөөд мөнгө авах боломжтой. А манаад бол яадаг вэ? Зарагдсан бараг буцаахгүй гэдэг тийм. Тэгэхээр яг энэ энээс ингээ харах юм бол хүн өмнө дуртай болчиход дараа нь дургүй болчихдгийг сэтгэл мэдрэмж байгаад байгаа биз? А яг энэ шиг. Энэ сэтгэл мэдрэмжнээс болоод хүн амьдралдаа шийдвэр гаргацдаг. А гэтэл тэр шийдвэрчin чамаг хайрлахыг шаарддаг гэсэн. Гэтэл нөгөө зарагдсан бараг буцаахгүй гэдэгтэй адилхан хайранд бол буцах сонголт байдаггүй байхгүй ялгаа нь бол юу гэсэн үг ч болох хэрэгтэй за яманд дуртай байх за бас нэг төрсэн өдрөр нэг гоё торт байлаа гэж бодъё те маш өлсчихсэн орж ирлээ гоё торт байж гэн за тэрнээс идлээ нэг зүсмийг идлээ хоёр зүсмийг идлээ та нарын дотор ер нь бүхэн торт идчихсэн хөвт байна уу ганцаараа бүгдээрэн гээ те байхгүй те бидэн за тортноос нэг хоёр зүсмийг идлээ бол гурав зүсмийг ийт гэсэн чи идэхгүй шүү дээ бид нар тийм бэлур нь пологт нь дараад нь бүр бүр тоорноос хордлог авах юм бол толт харахаас бүр дургуу хүрэн шүү дээ тийм энэ ч нэг дуртай байх дургуй байх гэдэг сэтгэл мэдрэмжийн асуудал ярагдчих байгаа юм байна үгүй хайр гэхлээрээ юу өэд... хайр нь бид төрөөсөн гэж зөвхөн нэг чиглэлтэй гэж хайранд дургуй байх ирэх байхгүй гэсэн өөрөлдөх юм за гэр бүлийн хоёр одоо хамт амьдрлаа гэж бодё л доо амьдралыг хамт та туулаад явла Тэгвэл тэр хоёрын хувьд би биенд дургу байх гэдэг сонголт ул байх дургуугаас болоод сал яа гэдэг сонголт байхгүй л гэсэн үг байхгүй. А сэтгэл мэдрэмжийн хувьд биеийнхээ дуртай дургүй зүйлийг амьдралд хийхийг айлих тэр гэхүү тэ. Гэхдээ энээс болж амьдралынхаа үндсэн шийдвэрийг хамтын амьдралыг устгах нь гэдэг үг нэ өнөөдөр нөгөө том чууд энэ бол сал тэрнээс болж байгаа хүүхэд өнчрэлт олон одоо ёс бус асуудал л үүсэж байгаа байхгүй. Тэгэхээр ялгааг нь бол ингэж бид нэр харж болох нь шүү дээ тий. Дурлал гэдэг нь сэтгэл мэдрэмж юм байна. Хайр гэдэг гэд нь бол шийдвэр юм байна аа. Нэг гаргасан бол тэр эргэж боцох юмгүй шийдвэр юм байна. Аа дурлалаар бид нэмэрлэх хөтлүүлэх юм бол би сэтгэл мэдрэмжиндээ автаад би хайшаач холбироод явж болц шгүй байхгүй. Тим учраас хөөхтүүд та нарын хувьд гэж хэлэхэд амьдриа дурлал дээр суйрлуулваа. Сэтгэл мэдрэмжнээр амьдриас суйрлуулваа. Тэгэх юм бол энэ аюултай шүү. Чамаг хаанч юунд төргөж магаддаггүй шүү. Харин амьдралаа хайр эн дээр суурилвал. Амьдралдаа шийдвэртэй бай, хариуцлагатай бай. Энд чамаг хүссэн очих ёстой тэр газарт чинь заавал хүргэж өгнө. Тийм, амьдрал дээр нэг юм яриад байж таа хайртай юм чинь хартай гэсэн яриад. Энтэй та хэр санал нийлдэг вэ? За, хардлт гэдэг чинь бол ерөнхийдөө итгэхгүй байгаа таа шүүд холбоотой байхгүй юу? Тогоо хүн дэи итгэхгүй байгаа байдлаас болоод итгэж чадахгүй байгаагаас болж хардлт үүсэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр хайртай бол хартай гэж ярддаг. Яг үнэндээ хайр, хар хоёр бол нэг зүйл биш байхгүй юу? Тийм байна. Хоёр өөр зүйл байхгүй юу? Энд чинь өөр. Хардлт гэдэг чинь басаа айлах нөгөө нэг сэтгэл мэдрэмж буюу дуурлалтаага айлах нэг зүйл гэсэн. Хайр гэдэг бол өөрө юу тач зүйлшгүй, игнэшгүй хамгийн дээр байгаа зүйл байхгүй юу? хардлт юм уу дурлал юм уу те тэд нар бол дараагийн төвшөнд ярагддаг наа гэж те одоо гинэсийн номонд жишээлэх юм бол одоо гинэсийн номны бүх амжилттуудыг библ бүгдийг нэвдсэн байгаа ххэ дээд ү гоц одоо те тэрндээ игнэшгүй ном бол дэлхий дээр байхгүй байхна ште бүр тасраад явчихсан гэдг шиг юу хайр гэдэг мань өөрө амьдрийн бусад бүх зүйлээс тасрахай зүйл واخгүй тэгэхээр хайр хардлт хоёрыг бол нэг төвшөнд дэ тавьж бол түрөөс болохгүй гэсэн. Харин хардлтны тухайд ярих юм бол хардлт өөрөө итгэлгүй байдлаас үүсэж байгаа юм. Итгэлгүй байдлаас. Би биидээ итгэж чадахгүй байгаагаас. Хайр харин биднээс юуг шаарддаг вэ гэхэл зэрэг би биидээ итгэхийг шаарддаг. Хичнээн итгэл хуглаад ирсэн ч гэсэндээ үргэлжлүүлээд итгэхийг шаарддаг байхгүй юу. Тэгэхээр бид нар богоноор төсөөлөх юм бол богоны толгоог одоо зүтгүүр авч явж байгаа тэр зүтгүүр өөрөө хайр бүгөөд харин тэр зүтгүүрэнд юу юуг ямар ямар ачааг залгаж авчихаа гэдэг нь өнөө асуудал болчих жоо баг. Тэр вагоо хөдөлгөхөй больчих юм бол ямар ч гоё ачаа байгаад хүрсэн газартаа хүрч чадахгүй шүү дээ тий. Тэгвэл тэр вагоо нь тэр зүтгүүр явхгүй үгүй юу гэдэг л шийдвэр гэж хэлээд байгаа. Нэгэд явна гэж шийдсэн бол тэгэл тэрний араас хідэнч ачаа тээж бид нэр ачаад аваа яваасан хүссэн газарт хүргнэ л гээ. За өнөөдөр энэ мал нэвтрүүлгийн хөндөрлөж байна. Бидэнтэй ирж хайр дурлал хоёрын талар ярилцсан шинэ нэрдүн эхлэл төрийн бас байгуулгын тэргүүн Цолн Батар танд баярлалаа. Аа мөн бууин тухайн зохиолボリーн 10-р ангийнханда мөн баярлалаа.